Hi guys, бүүнөр одоо яаж гоё үсээ янзлах вэ? Миний бол дуртай үсний засалт байхгүй юу? Та нар бас зүрхээ дараа коммент дээр юм бичээрэй за. За, тэгээд үсээ бол хоёр нэгхэн боогоод энэ хоёр энэ нэг дэлчээс хоёр үсээ гаргаад норгоно. Баахан бичлэг заяа. За, ингээ байж штэ одоо гараар ингээ бүржгэр болох хэвээр. Хөөж. Юу. За, ингээд цагийн дараа уулзсан заяа. Байж байгаа цагийн дараа ингэж жагаад бас та нар хэдэн цаг бол ямар ч жоохон байж байгаад цагийн дараа яа заяа. Нэр бас энэ жоохон ингэж явахдаа усаа засаад өгөөрэй за. Тэгээд цагийн дараа уулзсан. За юу, ийм хурдан ингэчүүл ийм муухай болно шүү заяа. Заавал ингээ би шүлжээ заяа, шүлжээд уулзсан. Би ийм болчлоо. Би эрдэнэ эзэг гэхээр энэ хайрцагт мүүд авагдахгүй байна. Энэ нэрцэн. Энэ Барбин юунд яц. За, тэгээд ингээ харантайгаар ингээ авчлаа. За, би жоохон одоо TikTok үзлээ. За, тэгээд болохоор та нартай уулзъя. Цагийн дараа уулзлаа болчлоо за юу. Oh my gosh. Би угаасаа норгоогүй норхоо марч баахан TikTok үзчихлээ би. Энэ аймар хөөрхөн болсон байна те. Энэ одоо юу вэ? Юу вэ? За, миний хийсэн лайк муухай юм биш үү? Зүрхээ дараарай. Бас надад туслаарай. Би та нарт ч тус. Одоо аймар хөөрхөн болчлоо. Энэ аймар хөөрхөн байгаа зү энэ. Сая энийг хөөрхөн гэж энийг хөөрхөн болчлоо. Энэ хөөрхөн болчлоо сая. Энэ ми. Оо, энэ аймар аймар ядаргаа. Энэ хөөрхөн байна, энэ хөөрхөн байна. Гараараа ингэсэн дээр юм байх шүү заяа. Гараараа ингэвэл ийм хөөрхөн. Болов. Би гараараа ингэлээ. Гараараа ингээд цагийн дараа уулзъя. TikTok үзэж чадахгүй гараар болчихсон чи ийм болчлоо. Одоо би юугаар ингэвэл илүү хөөрхөн болох юм бэ? Надад нулимс, надад цэцэг хэрэггүй, надад нулимс хэрэггүй. Намайг хүлээх хэрэггүй. Намайг хүлээх хэрэггүй. Надад мөнгө л хэрэгтэй. Миний сонгосон залуу надад мөнгө өгөх хэрэгтэй. Алж байгаа зү би. За, энэ царай муутай хүн боллоо. Баяртай.